За тэгэхээр энэ хичээлийн ачааллын талаар маш их сонирхолтой л доо. Оюутнууд ялангуяа одоо Кембрижийн их сургуульд эсвэл Оксфордод сурах гэж байгаа ачаалал нь ямар байд юм бэ гэд. Тэгээд яг үндэ хэлэхэд бол ачаалал бол маш өндөр. Би урд нь бол яг хуу магистрийн чиглэлээр бол урд нь Америкт бол магистр хамгаалсан. Тэрнтэй харьцуулахад бол одоо энэ сурж байгаа магистр бол бараг 2 дахин илүү ачаалалтай, 2-оос бараг илүү дахин ачаалалтай гэж хэлж болно. Кембрижийн оюутны дунд ерөнхийдөө нэг юм хиллэг байдаг л дээ. Нэгээс илүү одоо 3 хоног амардаг чи хин бэ гэдэг нэг тийм хэллэг байдаг. Нэгсэнд одоо нөгөө нэг 5 өдөр хүмүүс амарлаа гэлдэг. 5 өдөр ажиллаад хараад амраал хагасаа бүтээсэн нийтдээ ингээ 3 хоног амарч ин гэсэн үг байхгүй. Тийм 3 хоног амардаг оюутан бол байхгүй. 5 өдөр хичээлээ тарлаа, лекц тарлаа. 5 өдөр нь яг нэг найз нөхөдтэйгээ уулзна. Хагасаа өдрөөс эхлээл дахиад нөгөө хичээлээ хийгээл эхэлдэг гэсэн үг л дээ. Лекцийн ачаал ямар байдаг вэ гэхээр яг эд лекц ордог одоо Микелмас гэдэг тэгээд Ленд гэдэг энэ хоёр одоо ийм семестр байгаа. Микелмас тэгээд Ленд гэсэн энэ хоёр семестрийн үед бол хамгийн их лекцийн ачаал байдаг. Яг энэ лекцийн ачаалттай хоёр бол нэгтгэхээс 5 өдөр хүртэл ерөнхийдөө за бараг л нэгтгэхээс 5 өдрөлтөө өдөржингөө лекцтэй тэгээд өдөржингөө семинартай гэсэн үг. Лекц болгонд семинарт болгонд reading list гэж өгдөг. Reading list гэдэг нь одоо тухайн лекц эсвэл семинарыг орж байгаа багшийн одоо зааж байгаа сэдвт одоо хамааралтай бүх унших ёстой ном одоо хэвлэлүүдийн юм жагсаалт байдаг л та. Ялангуяа одоо нэг семинарт үдээс хойш болох семинарын хичээлд оюутан өдөртөө бол нэгээс 2 одоо академик одоо хэвлэл гэж ярьдаг л да. Академик эрдэм шинжилгээний хэвлэл ном тэр нь номч байж болно эсвэл артиклч байж болно. Энэ хоёрыг бол нэгээс 2-ыг бол зоолттой доотлон уншсан байх хэвээр. Ялангуяа семинарын хичээл дээр өөрсдийнхөө одоо тэр тухайн сэдвийг оюутан болгоныг сэдв өгдөг 7 хоног болгон тэр сэдвэрээ ямар нэгэн одоо танилцуулга бусад оюутнуудтай мөн багштай танилцуулга хийх гэж байгаа бол доотлон 10 эрдмийн артикл дээрээс нь 2 ном уншсан багсаа. Тэр бол 7 хоногийн презентац одоо танилцуулга хийх бол одоо доотлын стандарт гэсэн үг. За суралцаар ирж байгаа оюутнууд нь бас нэг зүйлийг бас анхааруул их зүгээр гэж бодож байна. Тэр юу гэхээр одоо суралцж байгаа хугацаанд болж игэл одоо багш нартайгаа одоо их ойрхон харилцаатай бас болж игэл одоо найзын хэмжээнд оч төвчний бас харилцаатай болол их зүгээр. Одоо юу гэдэг чинь одоо өөрийнхөө сонирхол судалгааныхаа сэдвийг ч юм уу ерөнхийдөө илүү дэлгэрэнгүй танилцуулж тэгээ болж игэл бас ингээд ерөнхийдөө сургуулаа төгсөө дараа одоо ямар нэгэн чиглэлээр одоо ажиллаж байгаа эсвэл үргэлжлүүлэн сурах гэж байгаа судалгаа хийж байгаа гэдгийг сайхан танилцуулаад ч юм уу ер нь ингээд тийм бас нэг илүү ойрхон нөхөрлөл их зүгээр. Учир нь одоо сургууль төгссөний дараа одоо ахаад үргэлжлэн сурах ч байдаг юм уу ажиллах ч байдаг юм уу тех боллоо гэхэд бол тодорхойлох захиа гэж нэг юм шаардна. Одоо альч одоо сургууль одоо байгуулаа. Болж игэл одоо сүүлд төгссөн сургуулийнхаа аль нэг профессороос одоо ингээд өөрийн чинь талаар одоо ямар хүн бэ гэдэг хувийн талаас нь ч юм уу одоо академик чадварын талаас ингээд тодорхойлсон тийм захиа авчирч ирээ. Эсвэл одоо тэр хүн чинь ингээд тийм захиа явуулах хэрэгтэй гэдэг тийм шаардлага байдаг. Тийм учраас болж игэл одоо би бол одоо дорож одоо 2 профессортойгоо багштайгаа одоо тийм бүр ойрхон харилцаатай их болол их зүгээр. Төгссөний дараа ядаж одоо нэгнээс нь ингээд тодорхойлт захиа авъя гэдэг одоо боломжгүй одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар боломжгүй гэж хэлэх юм бол одоо ахаад басан сонголттой ч юм уу тийм байвал их зүгээрээ бас энийг анхааруул их зүгээр юм болов гэж бодож байна. За тэгэхээр энэ Кембрижийн их сургуулийн үнэлгээний талаар оюутнууд мэдээж хэрэг сургалтын үнэлгээ гэж ярьдаг. Үнэлгээний талаар оюутнууд мэдээж хэрэг сонирхож иж магадгүй. Тэгэхээр ямар одоо дүн тий авч иж төгсөх үү аль эсвэл энэ зэрэгээ хангах уу гэсэн үг л дээ. Тэгэхээр Кембрижийн системд одоо ялангуяа миний одоо сурж байгаа энэ MPhil гэж ярьж байгаа антропологийн чиглэлээр энэ MPhil бол үнэлгээгээ ерөнхийдөө 3 чиглэлээр өгнө гэсэн юм нөхцөлтэй. За энэ бол мэдээж хэрэг мэрэгжлээр өөр байдаг л та. Антропологийн чиглэлээр сурж байгаа оюутны хувьд бол үнэлгээг нь 3 чиглэлээр өгнө. Нэгдүгээрт нь болохоор set essay гэж байгаа. Тэгээд хоёрдугаарт нь болохоор сургуулиас гаргаж байгаа шалгалт, стандартчилсан шалгалт. Тэгээд гуравдугаарт нь болохоор дипломын ажил. За энэ 3-ыг хангаж иж би ерөнхийдөө энэ антропологийн чиглэлээр магистрийн зэрэг хангалаа гэсэн үг. За тэгэхээр
сэдэсэ гэдэг нь юу вэ гэхээр аль нэг сонгосон хичээлийнхээ сэдвээр 15 хуудас, доотлол нь 15 хуудас ийм судалгааны артикл бичнэ гэсэн үг. За тэгээд энийг буцаад одоо division буюу тэгхэндээ өгөөд хэрвээ 70 авах юм бол pass гэсэн үг. 70-аас дээшээ авах юм бол high pass. За 80 оноо хүрсэн оюутан бол 80-аас дээшээ авсан оюутан бол distinction гэж ярьдаг. За энэ distinction буюу одоо хуучин социалист системд бол нөгөө улаан дипломтой төгснө гэдэг шүү дээ. Тийм distinction авдаг бол оюутан маш ховор байдаг. Ихэнх нь бол pass авна гэсэн үг. High pass оюутан бас ховор байдаг. За тэгэхээр магистраа төгсчөөд буцаад нөгөө докторийн зэрэгт хэрэг орно гэх юм бол заавал high pass эсвэл distinctionтэй байж ич одоо цаашгаа докторт сурах эрхийг олж авна. За тэгээд сэдэсээс гадна 6 сарын эхний 7 хоногт магистр сурж байгаа оюутнууд бүгдээрээ стандартчилсан шалгалтанд сууна. За стандартчилсан шалгалтаа бичгээр өгдөг. Компьютер дээр биш. Бичгээр өгнө. Тэгээд ерөнхийдөө өглөөнөөс ахуулаад өдөр хүртэл үргэлжилдэг 2 сэдвийн дагуу 6 асуултанд хариулна. Асуулт болгоныг эссе хэлбэрээр бичнэ гэсэн үг. За энэ шалгалтанд яаж оюутнууд нь бэлтгэдэг вэ гэхээр бүтэн жилжингээ энэ супервижн гэж ярьдаг. За супервижн буюу багштайгаа одоо 2-7 хоног тутамд нэг удаа уулзаад бичсэн эссеийг шалгуулдаг. Аль нэг сэдвийг сонгоод. За тэгээд тэр эссегээ багштайгаа яриад шалгуулад тухайн эссе чинь бол жижиг тийм судалгааны маягийн тийм эссенүүд байдаг. Тэгээ буцаад энэ эссенүүд одоо нэг тойромд 6 эссе бичлэхэд 2 тойром судлаа гэхэд 12 эссе болно. За буцаад энэ 12 эссе чинь нөгөө шалгалтын дээр ирэх материалуудтай төхөж очих сэдвүүд байдаг учраас энэ бүтэн жилжингээ сурсан ерөнхийдөө энэ одоо тэр цуглуулсан мэдлэгийг чинь ерөнхийдөө тэр шалгалтын дээр шалгаж үзэж байна гэсэн. За тэгээд шалгалтаа тэгээд пасстай төгсөх хэрэгтэй. За тэгээд шалгалтын дээр унсан бол харамсалтай нь одоо магистрийн зэргийг бол олж авах боломжгүй гэсэн. За зарим сургуулиуд яг нөгөө нэг шалгалтын дээр унсан оюутнууд дипломын ажлаа бичих ч юм уу бусад одоо нөгөө нэг сэдэсэ ч юм уу тиймэрхүү одоо бусад одоо нөгөө хоригдох тэр шалгуурууд дээр гайгүй одоо оноотой явах юм бол магистрийн одоо зэргийг доод одоо стандартаар одоо хангалаа гэж үздэг. Кембрижд болохоор харамсалтай нь одоо энэ шалгалтын юм уу эсвэл сэдэсэ юм уу эсвэл нөгөө нэг диплом дээр аль нэгэн дээр нь одоо муу дүн авлаа стандартны одоо тэр пасс гэдэг тэр дүнг авч чадаагүй байлаа гэхэд бол ерөнхийдөө магистрийн зэрэг бэлгэцэж олж авч чадахгүй гэсэн үг л дээ. Тийм болохоор энэ дээр бол маш анхаарах хэрэгтэй. Оюутнууд анхныхаа л ердөөсөө орсон семестрээс ахуулаад аль нэгэн хичээлийг таслахгүй суух хэрэгтэй. Бүх лекцээ таслахгүй, бүх семинараа таслахгүй, багштайгаа хийх ёстой бүх супервижнаа маш шаргуу сураад анхааралтай сураад тэгээд шалгалтандаа маш сайн бэлдээд сэдэсэгээ сайн бичээд шалгалтынхаа дараа одоо нэг диссертацаа сайн бичих хэрэгтэй. Би ерөнхийдөө 2009 оноос эхлээд бакалавр, магистрийн дипломын ажлуудыг удирдах үнэлгээ өгч ирсэн. Нийтдээ одоо ер нь 2009 оноос хойшоо ойролцоогоор 2000 орчим магистр дипломын ажлуудыг зассан, бас үнэлгээ өгсөн байна. Энэ зөвхөн би өөрийнхөө сургууль дээр ч гэсэн биш, өөр бусад сургууль дээр очиж бид нар яг ажлын шугамаар очиж үнэлгээ өгдөлтөө тэр тусмаа бусад энэ нэг талаар надад өөр туршлага болдог. Бусад өөр сургуулиуд дээр ч гэсэн өөр сургуулиудаас суралцах гэсэн юм том туршлага олж өгдөг байгаа. Энэ туршлаган дээр үндэслээд ер нь магистрийн диплом хийхэд ямар одоо анхаарах зүйлүүд нь юу байдаг юм бэ? Хизэнээс дипломынхаа ажлын тухай бодож эхлэх хэрэгтэй байд юм бэ гэдэг энэ тал дээр нэг хэдэн зөвлөгөө өгье. Та бүхэн бол мэдж байгаа магистр бол Англид ер нь ерөөхдөө 1 жил байдаг. 1 жил гэдэг бол тэгээ 1 жил гэдэг маань академик 1 жил ч бол 9 сар гэсэн үг шүү дээ. Тийм учраас энэ бол маш богино хугацаа. Тэгээд гинт нэг л мэдчихсэн чинь л нөгөө эхний семестр өнгөрөөл хоёр дахь нь ягаад тэгэл дипломын ажлаа бичиж эхлэх хэрэгтэй болчихдог ч юм уу. Тиймэрхүү ер нь аюу тийм тулгуу байдаг тийм тал бол байгаа. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ дээр дипломынхаа ямар сэдвэр дипломоо бичих вэ? Хинээр удирдуулах уу гэдгийг ер нь бол бүр бараг л
магистра эхлэхээс өмнө энэ тал дээр маш сайн судалгаа хийгээд энэ манай танхимын хинэн ямар чиглэлээр багшлтын энэ тал дээр бас нэлээд бас тийм судалгаа хийгээд тэр багштайгаа зүгээр чөлөөтэй маягаар санал бодлоо солилцоод ер нь бол энэ тийм багш нар нь оюутнуудтайгаа тийм тусгай хүлээж авах цагууд байдаг л да. Тэн дээр нь заавал тийм цаг авах шаардлагачгүйгээр ч юм уу. Энэ тал дээр бол маш тийм тань туслан дэмжин оюутнуудаа энэ тал дээр сайн ажиллах хэрэгтэй. Нэгдүгээр хоёрдугаарт энэ чиглэлээрээ маш сайн эрдэм шинжилгээний өгүүллүүдээ бичих ёстой. Тэгээд манайхны ер нь гаргадаг. За манайхан ч гэлгүй дээ. Ер нь бол бусад гадаадаас ирж байгаа оюутнууд тэгээ бусад одоо энтхгээс ч юм уу өөр бусад орноос ирж байгаа оюутнуудын түгээмэл алдаа нь болохоор academic writing юм уу яг тийм одоо судалгааны арга зүйн талаар бичгийн чадвар ер нь аягүй сул. Нэгдүгээр хоёрдугаар мэдээж бичгийн англи хэл гэдэг бол бичгийн хэл гэдэг бол өөр. Гуравдугаар энд referencing буюу одоо тэгэж юуныхаа ном зүйг хэрэглэх ямар ном зүйг хэрэглэсэн бэ гэдгийг энэ бол маш тийм ноцтой асуудал. Энэ бол маш чухал асуудал болдог л доо. Ер нь ямар ч курсын ажил хийсэн ч бай, дипломын ажил хийсэн ч бай энэ талаараа ямар ном зүй ашигласан, ямар ном зүйгээс хэрэгэлсэн энэ талаараа маш сайн дурдах хэрэгтэй. Энэ дэр тийм ерөнхийдөө бол англи Harvard referencing хэрэгэлдэг. Тэгээд энэ бол тэгээд нэг тийм зүгээр сайн өөрийгөө бэлдсэн тохиолдолд энэ бол тийм гэж нэг дааж давшгүй асуудал бол биш. Сургууль болгон өөрсдөө гэсэн тийм тэнхимтэй оюутнуудаа тийм бичгийн англи хэлний курс ажиллаулдаг. Бусад талаар бүх талаар тийм зөвлөгөө өгдөг. Энд дэр зөвхөн би хэн дээр очиж би зөвлөгөө авах уу, хаанаас би зөвлөгөө авах уу, ямар ном ашиглах уу гэдэг ч юм уу те. Энэ тал дээр та өөрөө нээлттэй байгаад байх юм бол энэ бол ямар нэгэн асуудал бий. Англид сурахад одоо ялангуяа Кембрижид сурахад бол магистр зөвхөн 1 жил сурдаг. Америкийн системийг бодвол Америкт бол их ихтэй 2 жил сурдаг байхгүй юу. Тэгэхээр Америкт 1 жил сурчаад сурах хугацаанд сэдвээ бодоод 2 дахь жилдээ дахиад нөгөө сурах одоо нөгөө нэг судалгаа хийх сонирхолтой сэдвээ сонгох тийм цаг хугацаа аяух байдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр англи системд ялангуяа одоо Кембриж сурах гэж байгаа бол магистр сурах гэж байгаа бол 1 жил байдаг учраас тэгэж нөгөө сэдвээ одоо бодох тийм хугацаа бараг гарахгүй. Ийшээ хурж ирээл ердөөсөө лекцэндээ суугаад эрдэм номоо уншиж байгаа л ном зохиол уншсаар байгаа л тэгэл ерөнхийдөө нэг мэтгэж диссертацаа бичих цаг болчдөг учраас сэдвээ ирэхээс өмнө бараг жил 2 жилийн өмнөөс судлаад сонгоод ирсэн дээрээ. За мэдээж доктор таклаа хийхдээ яг докторт ороод яг яах вэ те ямар байдгийг доктор гэж юу юм? Докторын судалгаа хийн гэж ямар юм? Тэгээд тийм доктор хийх үеийн амьдрал ер нь ямар хөө байд юм бэ гэдэг талаар нэлээд сайн ойлголттой байж ээж аплай хийсэн дээр болов гэж боддог. Тэр тал дээр хоёул нэг жоох ярьчихсан. За мастертай харьцуулахад ерөөдөө докторийнх нь ямар байдгийг тэр талаар нэг яриад нэг менежментийн тал дээр менежментийн биш би угаасаа ёо менежментийн доктор хийсэн би энэ талаар ярина л та. Тэгээд миний мастер бол бас бизнесийн чиглэлээр гэсэн. Тэгээд яг бизнес менежментийн чиглэлээр л та. Тэгээд би ч өөрийгөө энд магистр хийсэн, энд мастер хийсэн. Тэгээд төгссөнийхөө дараа бас нэг 2 жил багшилсан. Өөрийгөө айгуу тийм гайгүй бол ер нь туршлагатай хүн гэж бодсон байгаа байхгүй юу? Тэг гихсэн хэрнээл яг докторд орсныхоо орой шоконд орсон. Хэцүү. Тэгээд юу н өөр байсан яагаад одоо би ингэ шоконд орсон гэдэг ингээ бодохоор чинь мэдээч мастер бол ганцхан жил. Тэгээд тэрнээс гадна мастер чинь бүх юм нь ингээд хуваарлагдаад систем чиглэлээ тодорхой тий ямар assignment өгөх юм ямар шалгалт өгөх юм бүх юм ингээд тодорхой чи тэдэн сарын тэдэн тим юм өгнө шүү гэж бичсэн байгаа. Тэгэхээр чинь ингээд тиймэрхүү юмд орцсон хүн байсан хүн чинь гинт доктор оюутан болчихж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд доктор оюутан болоод ирсэн чинь маш их тийм нөгөө бие даах ажлуудаас гадна тэр чинь нөгөө өөрөө тийм өөрөөс ялангуяа менежментийн төвшөнтэй тийм одоо өөрөө шин санал гаргаж ирэх хэрэгтэй ч гэдэг юм уу. Одоо энэ өгүүллээс би энэ өгүүллийг хараад хэрэгтэй хэрэггүй нь ялгаад ч гэдэг юм уу. Энэ ингээд өгүүллүүдийг харьцуулах аюул чухал тийм critical thinking. Тэгэнгүүтээ нөгөө багш нар маань за чи ер нь энэ талаар ингээд бодож байгаад нэг тийм бичээд хүрээд тэр.
гээл тэгдэг тэгэл нөгөө тэгэл чинь тэр бол мэдээж манай сургууль дээр тийм яг нэг 2 үндсэн хичээл байсан л да. Яг нэг судалгааны арга зүйн хичээл тэрэндээ бол орох хэрэгтэй. Тэрнээс гадна тэгээд сарда нэг 2 удаа сургууль ордог байсан. Тийм үү. Тэгээ бусд үед нь яах вэ? Тэгэхээр нэг бодлын хахад айгу завтай хүн нөгөө бодлын нөгөө нэг юу хийх гээд байгаагаа мэдгүй хаанаас эхлэх тэгээ баахан л унших юмнууд байгаад байдаг хаанаас эхлэх үгээ гэх мэтчлээ гинт бас тэгдэг тийм яг миний хэлгээд байгаа санаа бол тийм ямар ч тийм систематик тийм юм бол байдгүй хүн хувь хүнээс өөрөөс нь айгүй шалтгаална. Тийм болохоор яг чиний хэлсэн би докторт ороод яах юм яг ямар журмаар явах юм гэдгийг бол юуны талаар судалгаа маань нэрээ судалгаа гэж юу юм гэдээс байна. Тэгээд яг нэг цаг хугацаа чинь өнгөрөөд өгөн. Тэгээд эн чинь бол зөвхөн хэдэн өгүүлэл унших юм уу биш шүү дээ. Тэр докторт орсон хүн бол конференсуудад, эрдэм шинжилгээний хурлуудад оролцох ёстой, ихтгэл тавих ёстой, бүр цаашлаад эрдэм шинжилгээний өгүүлэл бичих ёстой багш нартайгаа хамтраад тэр мөр чинь ингээл бүр араасаа цувраал ирэх чинь маш өндөр тийм шаардлагатай. Тэгээд миний хувьд бол би чинь яг бүтэн цагийн доктор хийгээд бүтэн цагийн ажил хийжсэн юм шүү дээ. Хажуугаар ингээ бүтэн цагийг багшилж байсан. Тэгэхээр шин тэгээд би чинь 7 хоногийн 3-4 өдөр би их сургууль багшилдаг. Дээр нь нэмээд ингээ оройн цагаар одоо доктор хий. Яг надад ичнээ болох боломж байсан. Гэтэ би болохыг хүсээгүй. Бас өөрийгөө чадна гэж бодоод орчихсон. Тэгээд заавал багшлах албагүй доктор ороход яг миний хэлэхгүйсэн болохоор ажиллах хэрэгтэй. Ажиллах хэрэгтэй байсан биш нөө төлбөр төлөх хэрэгтэй тий. Тэгээд юуны гадаадын оюутны төлбөр бол маш өндөр. Тэрэн дээр нэг юм сонирхолтой юм хэлгээд би бол ерөнхийдөө доктор ингээд гэж боддог гэсэн байхгүй юу гэж боддог байсан бэ гэхээр Монголоос Азиас хол орноос ирж байгаа оюутнуудад дорой буруу орноос ирж байгаа оюутнуудад хөлбөрийн хөнгөлөлт их үзүүлдэг байхаа ерөнхийдөө тий тэгж бодсон чинь харин ч эсрэг тий Европын орны албаны улсаас биш бол бараг 1.5 дахин төлбөр төлдөг. Хүч нацсан тайгүй. Үгүй тийм үү? Манайх юу Европын яг Английн юм уу Европын оюутнуудын төлбөр 4,000 паунд байсан. Миний төлбөр 13 байсан. Тэгэхээр чинь одоо юу вэ? 3.1 тийм 3 дахин илүү үнэтэй болчихж байгаа байхгүй. Тэгээд жилийн төлбөр нь болохоор 13,000 паундны төлбөртэй. Тэгээд яг тэрийг нэг сар болгон би хийдэг байсан. Тэгээд 12 сар таваагаад тэгээд яг тэгээд одоо үзэхэр чинь тэр ачаалал тий ажлын ачаалал дээр нь миний докторийн хичээлийн ачаалал. Тэгээд дээрээс нь гэр бүлтэй за тийм ээ тэгээд бүх юмыг ингээд зохицуулаад ингээд хооронд нь явах. Сэтгэлтэй болол мэдээж энэ асуудал шийдэг тий. Дээрээс нь тийм битэрийг ерөөхдөө хэлэх гээд санаал нэгдээд байгаа юм нөгөө тэгэхээр доктор орохын тулд өөрийнхөө цагийн одоо хуваарлалт өөрөө яг хизээ юу хийх ёстой вэ? Тэр төлөвлөгөөгөөс нэлээд сайн гаргадаг. Тэгээд тэрний дараа нэлээд сайн хөтөлмөрлж чаддаг. Төлөвлөгөөнөөс хазаахгүйгээр эсвэл залхуурахгүйгээр ч юм уу тий. Ингээд маш чухал зөвлөгтэй нэлээд тууштай араас нь явах хэрэгтэй. Ингээд жоохон залуучуудыг ажиглаад байхад за ямар ч юмсэн яах вэ? Гадаадд нэг сургуульд орчих тий. Тэрхтэл бол ямар ч яах вэ гэж ерөнхийдөө тэгэл ямар ч хамаагүй сургууль руу аплай хийгээл ямар ч хамаагүй програмаар аплай хийгээл орчих болох бол жоохон хайрам санагдтыг. Тийм болохоор ерөнхийдөө жоохон цаг гаргаад өмнө нэг жоохон судалгаа хийгээд програмаа сургуулаа багшаа тэр өөрийгөө гол амар сайн мэддэг. Үнээр чи яг судалгаа хийх юм уу? Ингээд ийм ямар ч төлөвлөгөөгүй ингээд орчиход чи өөрөө ингээд өөрийгөө авч судалгаагаа ингээд өргөжлүүлээд явах чадвартай юу? Тэр талаараас мэдээсэн болоо. Гэтэ мэдээж энэ бол нэлээд тийм боломжтой тэгээ сайн гоё энд ирснийхаа дараа харж байгаа үед чинь Европын ерөөсөө олон орны хүмүүс угалсан нэлээд тийм diverse Монгол тийм олон орны хүмүүс ирсэн тийм тэгээд шал төвшин өндөр тийм газар ирчингууд чинь нэлээ их юмсаар. Тэгэхээр үнэхээр хүсэж байгаа зорж байгаа бол энэ хэрэглээ сайн зүгээрээ тэгээд ямар ч гэсэн юм болно тийм. Миний зүгээс ихэд олон оюутан залуучууд ирээд энд англи доктор хийгээсэй гэж би өөрийнхөө зүгээс хүсэж байна. Яагаад англид доктор хийх ёстой юм бэ? Тийм ээ.
энэ хийх юм чухал юм бэ гэхээр нэгдүгээр нь судалгааны арга зүй юмыг ингээд системтэй сурна гэдэг бол бүр аюулгүй чухал. Би түрүүн бас хэлжсэн ихэнд нь манай Монголд арай жоохон дотног байдаг юм уу да. Яг мэдээж Монголд зөндөө олон судалгаанууд хийгдэж байгаа. Нэгдүгээр ихнийх нь мэдээж хэлний асуудал байгаа. Хоёрдугаар яг олон улсын хэмжээнд төвшөнд хүлээн зөвшөөрөгдсөн судалгааны арга зүйгээр бичигдсэн тэм системтэй бүтээлүүд биднэрт одоо хэрэгтэй байна. Өнөөдөр Монголоос гарч байгаа Монголд зөндөө олон сайхан судалгаанууд хийгдэж байна. Энэ болгон хэрвээ англиар бичигдээд одоо олон улсын түвшиний эрдэм шинжилгээний өгүүлэл болж гарахгүй юм бол энэ Монголд эрдэм шинжилгээ гэж юм байгаа мó? Монголд боловсрол гэж юм хөгжих юм уу? Хамгийн ухаан хөгжих юм уу? Энд дэр аюул тум асуудал гараад ирж байгаа байхгүй. Тийм учраас энийг хэн өөрчлөх ёстой юм бэ? Хэн гаргаж ирэх ёстой юм гэхээр мэдээж манай залуучууд гаргаж ирэх ёстой. Тэгээд яаж гаргаж ирэх вэ гэхээр англид ч юм уу тийм ээ одоо ингээд доктор хийгээд энэ болгоно ингээд системтэй сураад ирэхэд бол энэ бол болох асуудал. Тэгээд дахиад нэмээд хэлэхэд нэг point нэмээд хэлэхэд зөвхөн Монголдоо бичил Монголоос гадагшаа гаргах биш. Гадаадад болж байгаа тэр ололт амжилтуудыг нэлээд сайн мэддэг. Тэрийг байнга ингэж уншиж судалж яадаг. Тэрийг ингээд Монгол руугаа орчуулаад Монголдоо оруулаад Монголынхаа их сургуулиудад заадаг. Тийм юм бас нэмэгддэг байгаа юм болов уу? Одоо мэдээж өөрчлөгдөж байгаа. Монголд гадаадад төгссөн энэ мэргэжил дэвшлүүдэд ирсэн олон хүмүүс буцаж очиод тэрийг ингээд гаднаасаа аваад очиж байгаа. Тэгтэл ерөнхийдөө одоогийн байдлаар жоохон дотнод байна. Тийм. Ер нь бол тутмаг байгаа багттай. Монголд байгаа залуучууд гадагшаа гараад өөрсдийн биеэр мэдрээд тэрийгэ буцаад авчичоод юм бол би ч гэсэн өөрөө тийм байж үзэж байгаа. Бас их санал нэмж хэлэхэд тэгээд заавал энэ дээр байгаа ч юм уу тий. Энд Англид ер нь Европ хамгийн түгээмэл байдаг нь судлаачид аюул хамтарч ажилладаг. Тэгэхээр энд өнөөдөр цогоо юм уу тий, сараа юм уу би байгаа. Тэгээд Монголд байгаа судлаачтайгаа, Монголдо яг одоо их сургуультай багшилж байгаа багш нартайгаа хамтраад тэгээд ингээд судалгааны бүтээл хийгээд явах. Тэр бол хамгийн зөв арга байхгүй. Тийм учраас тэгээд мэдээж энэ ингээд цаашдаа хөгжөөд бид нар ч гэсэн төгссөн эргэж чад ч юм уу те энэ тал дээр тэр судалгааны бүхэлдээ юм одоо эрдэм шинжилгээний тэр судалгаа гэж юм ингээд энэ тал дээр гаргаж ирэх тийм цагнууд одоо болсон гэж би яаж нэг юм сануулчлаа надад чинь нэг гэхээр битэр түрүүн ярьлаа шүү дээ тодорхойлт бичиж өгөх хүн чинь амар чухлаа. Тэгээд тодорхойлт бичиж өгөх хүн чинь тухайн сургуультай харьцаж байсан, тухайн сургуулийн нэгддэг, тухайн сургуулийн багш нартай хамтарч ажиллажсэн тийм хүн байх юм бол чухлаа. Илүү тэр бусад хүмүүсээс илүү харагдана гэж хэлжсэн. Тэрэн дээр ингээд хэлэхэд одоо ингээд бусад гадаадад ингээд мэргэжил дэвшлүүдэд очиж байгаа, эсвэл гадаад сургуулиуд буцаад очиж байгаа тийм хүмүүстэй илүү харьцаатай. Тэгээд хамтар судалгаа хийгээд судалгаа гэж юу гэдэг юм, өөрөө үнэхээр тэр зохицох нь. Тэгэж үзснийхаа дараа үнэхээр тэгээд би үнэхээр PhD хийх хүн мөн байна гэдэг мэдэх юм бол тэр хамтарч ажиллаж байсан тэр хүнээс recommendation letter тодорхойлт авах болов чиний application нэлээд том бонус болж байна. Энэтэй бас холбоотойгоор би магистр хийхэд бол энэ бөөгийн зан үйлийн тухай асуудлаар Кембрижид ажиллаж исэн багчтай тэр асуудлыг бол одоо бас л яг хуучирч исэн гэхдээ сонирхож исэн хэвээрээ байдаг. За дараа нь би доктор хийхэд бол тэрнээсээ болоод яг одоо төр улс төрийн хүчний тухай одоо эрх мэдлийн тухай асуудлаар докторийн судалгааны ажил хийсэн. Тэгэхэд яг одоо мөн л намайг оюутан байхад манай техник их олон багш нар бол state power одоо энэ төр гэсэн сэдвүүдийг их олон багш нар судалж явах чийтэй. Тэр бол яхаарахгүй нэг тэнхмийнхээ одоо би тухайн үед бол нэг бол азтай юм шиг эсвэл намайг сонгож авсан намайг дэмжиж ажиллаж исэн багш нар энэний чиглүүлэг заавар их зөвлөгөө чухал байсан шүү. Одоо харахад бол би ингээд их цаг үеийн сэдвүүдээр нь оновчтой тухайн тэнхим сонирхож байгаа сэдвүүдээр нь яваад байсан. Тэр ч үүднээсээ магадгүй надад бас тэтгэлэг олдоод байсан юм шиг. За ингээд аль нэг эрдэмтнийг сонгож авах боллоо. Тэгэхээр яг би өөрийнхөө мэргэжлийг сая яагаад дурч өгөхөөр антропологийн мэргэжлэр Кембрижид Монголыг сонирхож ажилладаг хүмүүс байдаг учраас надад ингээд даваа тал болчих байгаа байхгүй. Тэгэхээр та сургуулаа сонгоод тэнхимээ сонгохдоо тэр таны одоо юу гэдэг материалаа өгч байгаа тэнхим дотор Монголыг сонирхож болох эрдэмтэн аль байна? Монголын тухай та бол өөрийнхөө Монголын чинэлэг голдуу судалгаа хийх байх. Тэр одоо чинь одоо биологи байдаг юм уу, юу ч байдаг юм, амьтны судлаач байдаг юм уу, ус байдаг юм одоо би мэдэхгүй байна. Ургамал экологийн асуудал байдаг юм уу. Тэгвэл Монголын энэ экологийн энэ асуудлыг, Монголын одоо нийгмийн энэ асуудлыг энэ одоо миний сонгох гээд байгаа тэнхмийн энэ 10 багшаас
аль нь илүү сонгогч болцоотой байдгийг ажиглах хэрэгтэй. За тэр нь яаж ажиглагдах вэ гэхээр энэ эрдэмтэн жишээ нь одоо юу гэдгийг пост коммунизмыг сонгох юм байна. Судалт юм байна. Гэхдээ тэр нь магадгүй Польшиг, магадгүй Унгарын, магадгүй Чехийг одоо юу гэдгийг хуучин коммунист орнуудыг. Тэгвэл тэр пост коммунизм гэдэг линкээрээ холбоосороо магадгүй Монголыг давхар сонирхож болох байхгүй харьцуулах зорилгоор. За эсвэл магадгүй одоо эдийн засгийн тухайн асуудал байлгүй одоо юу гэдэг зүүн хойд Азийн одоо юу гэдэг эдийн засгийн асуудлыг одоо Солонгос байдаг юм уу, Хятад байдаг юм уу, Япон байдаг юм уу тийм ээ. Тэгвэл тэр чиглэлээрээ одоо юу гэдгийг Солонгосын эдийн засгийн асуудлыг Хятадын одоо хойд талын ч юм уу эдийн засгийн асуудлыг сонирхдаг одоо эрдэмтэн тэр таны сонгох гэж байгаа сургууль салбар дотор байх юм бол тэр хүн таны Монголын асуудлыг одоо сонгож болно гэсэн үг шүү дээ. Ер нь энэ дээр нэг ийм асуудал гарч байгаа. Бид ингээд ямар нэгэн сургуульд очиод судалгааныхаа материалыг санал болгохоор бид чинь голдуу хөрхий өөрсдийнхөө мэдж байгаа Монголоо судлах гэж очдог. Гэтэл дэлхийн зах зээл дээр, шинжлэх ухааны зах зээл дээр ихтэй сургуулиудад Монгол хэлэх чинь жижигхэн зүйл байхгүй юу? Тэр судалгааг чинь дэмжих хүн олддоггүй. Ягаад гэвэл төгсгöd таны тэр одоо specialization, specializaц гэж хэлээд байгаа шүү дээ тийм ээ. Тэр одоо юу гэдгийг нарийн мэрэгшил чинь дэндүү жижигхэн одоо бүс нутгийг жижигхэн хүрээг хамраад байгаа байхгүй. Хүн амын хувьд одоо юу гэдгийг 3 сая байдаг ч юм уу. Эргээд одоо ингээд бүтээл гаргаад унших гэхэд эрдэмшигний өгүүлэлт чинь одоо юу гэдгийг олон хүн уншихгүй байхгүй. Олон эрдэмтэн уншихгүй. Тэгэхээр өнөөдөр бидэнд одоо манай оюутнуудад залуу үеийн эрдэмтэд ямар асуудал тулгамдчаад байна вэ гэхээр Монголынхоо бүс нутгийн мэрэгчлийг илүү их нээгээд зөвхөн Монгол гэдэг улсаар одоо хумихгүйгээр одоо юу гэдгийг Төв Аз гэдэг юм уу? Зүүн хойд Аз гэдэг юм уу? Эсвэл Хятадыг оруулдаг юм уу? Япон Солонгосоо оруулдаг юм уу? Казах Киргизийг оруулдаг юм уу? Ингэж бүс нутгийн хэмжээнд бид нэр өөрсдийнхөө эрдэмчлэгээний сонирхлыг нээхгүй бол бид одоо дэндүү нарийнхан одоо юу гэдгийг наривчлсан судалгаа бүс нутгийн хувьд болцоод тэр хэмжээгээр чинь бидэнд одоо юу гэдгийг аль нэг сургуульд оюутан болоод элсэж ороход төв хүчээд байгаа. Хаатай хүчээд байгаа. Та энэ талынхаа одоо тий өөрөө нэг доктор хийж байгаа талынхаа судалгаануудыг аль хэзээ тэр одоо юу гэдгийг хамгийн сүүлийн үеийн ном тохиомлууд, эрдэм шинжилгээний өгүүлбэрүүдийг бүр маш сайн мэддэг байх хэвээр. Жишээ нь одоо 2018 оноос эхлээд доктор хийлээ гэхэд та менежментийн талаар доктор хийж байгаа гэхэд яг 2017 оны өнөөдрийн байдлаар менежментийн хамгийн сүүлийн үеийн арга барил хаана явж байгаа юм бэ? Ямар ер нь бол ирээдүйдээ ямар хуу тийм асуудлууд гарч ирэх юм бэ гэдэг талыг нь та сайн мэдэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо хоёулаа жоохон судалгааныхаа чиглэлийг сонгохдоо юу анхаарах вэ те? Яг яаж ингэж approach судалгааны чиглэлээ сонгохдоо юу анхаарах хэрэгтэй талаар хэлье. Мэдээч юу хамгийн түрүүнд сургууль руугаа захиа явуулдаг захианаас гарч ирсэн нэг түрүүнд ярьжсэн судалгааны хураангуй гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр судалгааны чиглэл чинь юу юм? Судалгааныхаа сэдвийг ч юм уу те тэр сэдвийнхаа хүрээнд юуг анхаарах хэрэгтэй байдгийг бэ? Ямар сэдвийг сонговол тийм ээ? Одоо тэр яг өдөртөгч багшаа сонгох одоо өдөртөгч багштай зөвшөөрөх магадлал, цаашлаад тэтгэлэг авах магадлал өндөр байх вэ гэдэг талаар хэдэн зөвлөгөө өөрсдийнхөө туршлага дээр үнэтэй тэгээд зөвлөгөө өгье гэж бодсон юм аа. Мэдээ за би мэдгээ ярьчих. Тэгээ. Судалгааныхаа чиглэлийг сонгохдоо өөрөө мэдээж яг ямар чиглэлээр судалгаа хиймээр байгаа. Яг ямар судалгаа хийвэл чамд илүү сонирхолтой байна. Ямар судалгаа хийвэл чамд илүү өрөг өөжтэй юм шиг санагдчих. Тэрийг өглөөд өөрийгөө мэдээж сайн мэдэх хэрэгтэй. Хоёрдугаар ямар чиглэлээр судалгаа хийх хэрэгтэй байна. Одоо жишээлбэл Монгол байгаа юм. Монголд ямар судалгаа хийх дээр байна. Гадаадад одоо ингээд яг тэр тухайн салбарт чинь ямар чиглэлийн сэдв одоо модонд орж байна. Ямар чиглэлээр илүү хүмүүс илүү ярьж байна. Ямар чиглэл илүү орхигдчиход байна ч гэдэг юм уу тий. Тэр талаар жоохон мэдлэгтэй болсон. Яаж мэдлэгтэй болох вэ гэхээр мэдээж тухайн сэдвээр ингээд шинжлэх ухааны өгүүлэл гаргадаг тийм журналын тийм веб сайт руу ороод хараад ингээд яг сүүлийн үед хэвлэгдсэн ямар сэдвүүд вэ тий. Чаддаг бол хэвлэл нь ороод өгүүллүүдийг уншаад үзэх хэрэгтэй тий. Тэгэхээр тэр өгүүллүүдээрээ тулгуурлаад өөрийнхөө судалгааныхаа чиглэлийг сэдвийг сонгоод тэгээ ийм судалгаа одоогийн байдлаар явагдсан байна. Тэгээд энэ дээр тулгуурлаад би ийм судалгаа хийх гэсэн. Одоогийн байдлаар энэ тал арай холтрогдчиход байна. Би ийм юм
нэмэх гэсэн. Ингэж хийх юм бол энэ тухайн салбарт ийм юм нэмэгдэх гээд байна гэдэг талаар жоохон бичиж өгвөл илүү өөр дамжтай болох байх. Юм дээр нэг зүйл юм хэлэхэд тэр сүүлийн тэр шинжлэх ухааны өгүүлэлүүд хэлдэг журналууд заримдаа пейперийг ингээд өгүүлэлийг ингээд хатаад унших гэхээр мөн их тохиолддог гэдэг. Тэгэхээр тэрийгээр яаж хажуугаар нь гарах вэ гэхээр тухайн пейперийг өгүүлэлийг бичсэн хүнийх нь нэрээр нь гуглдээд өөрийнх нь вебсайтаар нь ороод тэгээд сүүлд хэвлэгдсэн сүүлд ажиллаж байгаа пейперийг олж авах юм бол тэрэн дээр өнгө байж байгаа. Өөрөөсөө шууд харилцсан ч болно шүү дээ. Тийм харилцаад би ийм судалгаа хийх гэж байгаамаа та өгүүлэлээ сүүл тэр өгүүлэлийг чинь уншаад би маш их сонирхож байна гэсэн тохиолдолд ер нь бол миний мэдхийн үгүй гэж хэлж ирсэн профессорыг мэдэхгүй байна. Дээрээс нь яг судалгааныхаа сэдвийг сонгохдоо Монголтой яаж холбох вэ гэдэг нэлээд хүмүүс сонирхож байгаа байх. Тэгэхээр тэрэн дээр нэлээд хэдэн жоохон анхаарах зүйлүүд бас жоохон өөрийнхөө туршлагаас юм хэлэхэд за Монголын талаар судалгаа хийе. Тэгээд нэг ерөнхий сэдв аваад тэрийг ингээд судалгааны сэдв болохоор ингээд пропоз бичих гэдэг шигээрээ жоохон өрөөсгөл байгаа гэдэг. Юунд дээр өрөөсгөл вэ гэхээр за Монголын талаар судалж болж байна. Гэхдээ тэр судалгаа чинь яг тухайн шинжлэх ухаан одоо эдгээр засгаар судлах гэдэг нь менежментээр судлах гэдэг нь тухайн шинжлэх ухаантай ямар ач холбогдолтой юу яг ололт амжилт олгож нэмж өгөх гээд байгаа. Тэрийг сайн бодох хэрэгтэй. За Монголын талаар зөвхөн судлалаа гэхэд тэрийг судалгааны ажлыг хүлээн зөвшөөрөх жоохон өрөөсгөл гэдэг. Тийм болохоор яг шинжлэх ухааны салбар талаас нь бодоод за Монголд энийг судлах бол өөр улсад судалж чадахгүй маа гэх юм уу. За Монголд нэг сонир үзэгдэл юм. Энийг судлах юм бол энэ шинжлэх ухааны энэ ололт амжилт жоохон өөрчлөгдөх гэдэг. Эсвэл энэ дээр нэмэгдэх гэдэг. Эсвэл энийг үгүйсгэх гэдэг энэ тал дээр нь жоохон бодож судалгааны ажлыг сонгох юм бол илүү сонирхолтой тухайн сургууль, тухайн профессорт ч илүү ойлгоход амар тийм чамаагийн тэнцвэрлэхэд ч илүү төхөн болох гэж бодож байна. Яг энэ дээр цогогийн санаан дээр нэмээд хэлэхэд бол миний докторийн ажил бол угаасаа Монголтой холбоотой байсан. Би юу Монголын менежментийн өнөөгийн байдал тэгээд тэрнээс гадна соёлын болон одоо юу эдийн засаг нийгэмд үзэгдэж байгаа үзэгдэлтэй холбогдож уялдсан тийм судалгааны бүтээл хийгээд тэгээд би яг сая 3 сард өөрөө докторыг хамгаалсан байгаа л да. Тэгэхээр энэ тал дээр бол тэгэхээр энэ бол мэдээж Монголтойгоо холбогдох хэрэгтэй. Манай Монголд хэрэгж байгаа зөндөө олон асуудлууд байгаа. Энэ болно. Гэхдээ яг түрүүний цоггийн хэлж байгаа шиг хамгийн гол гогцоо нь бол тийм ээ тэр шинжлэх ухааны салбар Монгол биш. Монгол бол кейс гэж гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээд миний хувьд бол яасан гэхээр би яг менежментийн ухаанд одоо нэг яг 90-ад оноос хойш гарч ирж байгаа улс үндэсний онцлогтой менежмент гэсэн тийм хөл бүтэн тийм юм салбар гараад ирсэн байгаа. Тэрэн дээр би яг Монголыг гаргаж ирээд одоо тэр энэ бол өндөр чухал салбар юм аа. Гэхдээ яг Монголд байгаа үзэгдэл нь юу юм манайхан ч тийм одоо тэгээд улс орныхоо өөрчлөлтийн нүүдэлчин байж байгаа социалист болоод тэгээд энэ ардчилсан гэсэн энэ маягаар ийм олон нийгмийн үзэгдлийг дамжуулсан үүн дээр эдийн засгийн менежмент нь яаж нөлөөлж байгаа юм гэдэг талаар судалгаа хийсэн. Гэхдээ мэдээж миний судалгааны гол цөм бол тэр менежментийн ухааны улс үндэсний онцлог гэдэг сэдв байснаас биш. Монгол бол биш. Тийм болохоор тэр нь бол их чухал шүү. Энэ бол та бол шинжлэх ухаанд нэмэр оруулж байгаа. Тэрийг ухааны өгүүлэл шүү дээ. Шинжлэх ухааны бүтээл бичиж байгаа гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. Бас болцоо. За яг төгсөх үед мэдээж оюутан суралцагч хүний гол бүтээгдэхүүн юу байдаг вэ гэхээр мэдээж нөгөө дипломын ажил, диссертац шүү дээ. Магистрийн, докторийн. Тэгээд бид чинь бол мэдээж ямар англи бидний төрлөх хэл биш, хоёр дахь хэл дээрээ голдоо бичиж байгаа. Энэ бол одоо миний хувийн туршлагаар бол хамгийн хүнд ажлуудын нэг санагддаг. Одоо хоёр дахь хэл дээр ингээ юм бичнэ гэхээр ялангуяа нийгмийн шинжлэх ухаанд бол чинь маш гоё бичих хэрэгтэй. Зүгээр дүрмийн алдаагүй ш гоё найруулсан байх хэвээр, уншуурахтай байх хэвээр, уушигч хүнд хүргэсэн байх хэвээр. Энэ дээр одоо манай оюутнуудад байдаг нэг томоохон түгээмэл алдаа бол юу гэхээр тэр хүн ойлгоно уу байна уу өөрөө мэддэг гэсэн байдлаар бичээд байдаг байхгүй юу?
Би бол одоо энэ дээрээ эднэрхийн ингээд академик хөгжлийн системд нэлээд хэдэн жил ингээд нөдүүлээд явж байхад бол ямар зүйлийг ойлгосон бэ гэхээр юу ч мэдэхгүй хүнд юм бичиж байгаа юм шиг бичээ гэдэг л тийм зарчим одоо нөлөөлж байгаа. Чиний бичиж байгаа зүйл ямар ч тэнэг хүн юу ч ойлгохгүй хүн хүртэл ойлгох төвшөнд тийм ишлэл зүйлттэй, тийм тайлбартай, тийм тодорхой товч байх хэрэгтэй. Нуршихгүй, фокус сайтай. Дээр нь одоо юу гэдгийг чиний тэр хэлж байгаа үгнүүд дотор одоо юу гэдгийг ташаа юм уу, дам юм уу, салаа утгатай үг аль болох байхгүй байх хэрэгтэй. Аль болох богинохон өгүүлбэр байх хэрэгтэй. Аль болох товч өгөөд тодорхой байх хэрэгтэй. Дэндүү олон санаа манайхан нөгөө их юм хэлэх гээд би ч өөрөө тийм алдааг тавтдаг. Маш олон асуудлуудыг хамарч ярих гээд байдаг. Тэр нь бол үнэндээ чи ингээд мундаг ухаантай хүн юм ингээд хамруулж ярих гээд байгаа юм шиг бол үнэндээ энэ бол фокус алдж байгаа эрдэм хөдөлгөөний шинэ тухааны бүтээлийн алдаа болж харагддаг заримдаа бол. Тийм учраас маш сайн фокустай аль болох цөөхөн юмыг ярьж, аль болох цөөн юмыг хэлж явах хэрэгтэй. Тэгээд зэгцтэй дараалалтай баг гэд уншихад тодорхой ойлголт төрж явах хэрэгтэй. За тэгээд мэдээж хэлний хувьд, бичлэгийн хувьд бид бол аль болох цаг гаргаад бичээд 3 шөнө нүдээр бичээ гаргаад энэ биш. Аль болох сарын өмнө бичиж тавиад 7 хоног болгон тэрийг аль болох олон давтаж уншина. Хэдийгээр таны англи хэл сайн бичвэж болно. Аль болох олон давтаж уншина тэр хэмжээгээр та найруулга засаад сайжруулад байдаг. 1-2 уншсан бүтээл бол сайн гарахгүй. 10 уншсан эссе чин, 10 уншсан дипломын ажил чин та 10 удаа зассан. Өглөө болгон тэр өмнөх өдрийн бичсэн параграфа өгүүлбэрээ уншихад ингээ хэлчихвэл та. Тэгээд та нэг зүйлийг өөрөөсөө асуух хэрэгтэй. Өөрийнхөө бичсэн өгүүлбэрийг, параграфыг, эссег нэг бүрчлэн уншаад та тэрийг ойлгож чинь юм гэдгийг өөрөөсөө асуу. Би бичсэн гэж уншихаасаа илүү энэ одоо ямар амтан бичсэн юм болоо гэж хараад тэр чинь танд ойлгомжтой байна уугүй юу гэдгийг. Тэгэхээр өөрийгөө бичсэн зүйлээсээ гадна тавь гэсэн үг. Тийм субъектив биш, объектив байр суурь тавиад үнчнээр юм ойлгохгүй шүү дээ. Энийг та өөрөө бичсэн учраас энэ нөгөө нэг объект субъект хоёр салгахад аюу хэцүү шүү дээ. Тийм учраас аль болох тэндээс өөрийгөө одоо детач хийх буюу ингэ салгаж аваад тэгээд энийг одоо мэдхгүй хүн уншиж чинь энэ юу гэж ойлгох вэ гэдгийг харах хэрэгтэй. Тэгэхээр энэ дэр хоёр юм байгаа. Нэг нь ойлгомжтой байх, нөгөөх нь бол англи хэлний академик бичлэгийн хувьд гоё найруулгатай дөрмийн болоод бусад алдаа мадаггүй гоё бичсэн байгаа хэрэгтэй. Тэгээд заавал одоо тэр proofreading буюу одоо юу гэдгийг хяналтын одоо засварыг editing бол бүр native speaker буюу унган хэлний англи хэлтэй хүнээр шалгуулах хэрэгтэй. За энэ дэр нэг юм байна. Мэргэжлийн эдитер хүнээр шалгуулаа. Тэр хэдэн төгрөг өгдгийн одоо ингээд цагийн 25 паундор чинь шалгадаг байхгүй. Тэгж шалгуул. Тэгэхгүй бол зүгээр бид бол яадаг вэ мөнгө төгрөг хэмнээд ангийнх нь найз өгч. Тэр ангийн найз чинь мэргэжлийн эдитер биш байдаг байхгүй. Зүгээр чиний найз. Магадгүй зарим найзууд чинь бол хэдий англи хүн, Америк хүн ч гэсэн сайн шалгах байх, сайн янзлж өгөх байх. Гэхдээ би одоо бол энийг 7 жил өөрийнхөө биеэр мэдчихээн. Би өөрийнхөө найзуудын одоо бичиж шалгаж өгсөн юм муу болдог гэж хэлж байгаа юм биш. Маш сайн шалгаж өгдөг. Гэхдээ одоо хэдэн удаа асуух юм ч та. Нэг найзгаа байнга чи энийг уншаад гэдэг тэр хүн ч өөрхий хэцүү шүү дээ тэр. Тийм учраас аль болох тэр мэрэгжлийн хүндэн дээр цагийн 25 паундын төлөөд одоо хэд байдаг юм бэ? Тэгээд тэрийг шалгуулаа гэсэн. Тэгэхгүй бол бид чинь ажлаа дутуу хийсэн харагдав. Тэрүүний чинь ингээд багш чинь ч юм уу тэр шалгадаг улсууд нь уншаал одоо мэдээж яг шинэ тухааны төвшөнд бол хэл гол биш тэр хүний дэвшүүлж байгаа санаа гол гэж хэлдэг дээ. Надад ч гэсэн оюутан байхад чи хэлэндээ санаа зовтгүй гэж манай багш нар тэлдүүлсэн. Гэхдээ үнэндээ бол хэдийгээр санаа зовхгүй гэж тэд нар их сайхан ээлдгээр хэлж байгаа боловч сайжруулах хэрэгтэй. Англид улсад доктороор сурахаар материалаа явуулаад тэнцлээ. Тэгсэн чинь тэтгэлэг өгөхгүй үед одоо яах вэ? Тэтгэлэг олдохгүй үед бол яах вэ гэж бодох юм бол яг ихний жилээ болоод тэтгэлэг өгөхгүй жоохон хэцүү байж магадгүй. Тэгтээ ирсэн хойноо юу хэлэх гээд байна гэхээр ирсэн хойноо тэтгэлэхгүй ч гэсэн ирсэн хойноо 1 жилийн дараа ч юм уу хагас жилийн дараа ч юм уу тэтгэлэг олдох боломж бас байдаг юм аа. Юу гэхээр сургуультай орсон судалгаагаа эхэлсэн чинь хичээлээ эхэлсэн хойноо тэтгэлэг бас хайх боломжтой. Мэдээж хичээлээ хайж байгаа тэтгэлэг хайна гэдэг бол жоохон завгүй хэцүү байж магадгүй л дээ. Гэхдээ яг үнэхээр хичээгээд хайхаан болоод тэтгэлэг олдох боломжтой. Дээрээс нь доктороор сурч байгаа оюутнууд болохоор сургуультай багшлах цагийн багшийн ажил юм уу эсвэл одоо тухайн сургуулийн аль нэгэн багшид
судалгааных нь ажилтнад туслах судлаачийн ажил ч юм уу. Тиймэрхүү ажлууд бол нэлээд их болно. Дээрээс нь за бүр байя гэхэд шалгалтын үед шалгалтын материал засдаг тийм бас ажил байж болно. Эсвэл хичээлдээ жоохон шалгалтандаа бэлтэж байгаа тийм оюутнууд одоо бакалаврын оюутнууд, магистрийн оюутнуудад бас хичээлийн заах тийм тьюторинг ажил бас хийж болдог. Тийм болохоор тэтгэлэггүй ч гэсэн хажуугаар нь ингээд багшлаад хүмүүс тьютор хийгээд эсвэл ингээд шалгалтын материал засаад мөнгө олох боломж бас байт юм аа. Дээрээс нь одоо Англид байгаа томоохон нэр хүндтэй сургуулиуд бол бүгдээрээ зуны сургалт гэж явуулдаг. Тэндээ болохоор бас тийм докторийн оюутнуудыг авч ажиллах сонирхол амар их байдаг. Тэгээд тийм зуны сургалтанд багшлах юм бол зүгээр жирийн үед багшласнаас бараг 2 дахин илүү цалинтай багахан хугацаанд нэлээх хэмжээний мөнгө олох боломжтой тийм ажлууд бас байдаг юм аа. За Британд суралцж байгаа оюутнууд ерөөхдөө 2 янзын оюутнууд байдаг. Зарим нь бол одоо тэтгэлгэрийн суралцж байна. Тэгээ зарим нь бол одоо хуваараа төлбөрөөр төлж суралцж байгаа. Миний хувьд бол ерөөхдөө аль замаар нь одоо суралцсан. Бакалаврын дараах дипломтой сургалтаа бол одоо ерөөхдөө хуваараа одоо ажил хийгээд төлөвлөгөө төлөөд хуваараа төгссөн. Тэгээд ер нь ажил хийгээд суралцахад мэдээж жоохон завгүй болно. Тэгтээ мэдээж энэ нь бол одоо сул талд чи тийм үү одоо тийм зүйл биш. Миний хувьд л харахад ажил хийгээд суралцахад их олон ийм суралцдаг одоо өөрийгөө илүү дайчлах нь илүү нэмэгддэг. Одоо жишээ нь ажлаа хэд хэзээ хийх үү, хичээлдээ хэзээ хийх үү, одоо ерөнхий даалгавар ч тийм одоо унш судлах юм одоо хэзээ замд нь одоо зохицуулах уу гэдэг юм уу. Ерөнхийдөө цагийн одоо хуваарлалтаа маш сайн хийдэг болдог. Тэгээд дээрээс нь одоо ажиллахтаа бас их юм суралцдаг. Тэгээ мэдээж тэтгэлгээр суралцж байгаа оюутнууд бол одоо өөрийгөө одоо суралцж байгаа зүйлдээ судалгаа хийж байгаа зүйлдээ одоо бүрэн зориулах тийм мэдээж боломжтой. Тэгээд Англид суралцж байгаа оюутнууд ерөнхийдөө тэд ирээд одоо ажил хийгээд хажуугаар нь суралцаад тэгээд өөрөө ажил хийгээд төлбөрийнхөө мөнгө олоод ингээд суралцах боломжтой гэж ихэнх нь ерөнхийдөө хардаг. Тийм боломж бол бас байгаа. Мэдээж болохгүй юм байхгүй. Гэхдээ сүүлийн үед ерөнхийдөө одоо энэ улсын маань одоо хууль бас чангарсан. Тэгээд ерөнхийдөө оюутнууд бол 7 хоногт 20 цаг ажиллах хэрэгтэй. Тэгээд зарим оюутнууд бол мэдээж одоо бас амралтын хугацаанд бол 20-аас илүү цагаар ажиллаад байж байгаа. Тэгээд ерөнхийдөө Англид ажил хийгээд хажуугаар нь суралцъя гэсэн тийм төлөвлөгөөтэй оюутнууд байвал болж игэл бас ингээд томоохон хотуудаар сурах хэрэгтэй. Жишээ нь одоо Лондон юм уу, Манчестер юм уу. Томоохон хотуудад бол ажил олдох боломж нь араа. Бусад одоо жижиг хотуудаас бол харьцангуй илүү байдаг. За тэгэхээр нөгөө нэг их сургууль коллежийн төлбөр гэсэн одоо маш тийм чухал асуудал мэдээж хэрэг та бүхтэй сонирхож байгаа асуудал байгаа. Тэгэхээр Кембрижийн их сургуулийн одоо альва нэгэн хөтөлбөрт суралцахын тулд хөтөлбөртөө суралцахдаа хандахтаа тухайн сургуулийн төлбөрийг нь маш сайн судалж үзэх хэрэгтэй. Тэгэхээр Кембрижийн их сургуулийн вебсайтн дээр тухайн таны сонирхож байгаа тэр хөтөлбөрийн бүх төлбөрийг бол ингээд ерөнхийдөө задлаад ингээд хэвлэлцэн байдаг. За жишээлбэл миний сурж байгаа MPhil буюу Masters of Philosophy гэдэг энэ антропологийн чиглэлээр сурж байгаа магистрийн оюутны төлбөр гэдэг ингээд вебсайтн дээр байдаг мэдээлэл дээр бол ерөнхийдөө 36,000 паунд гэж мэдээлэл байдаг. За үүнээс нь бол үнийг нь одоо энэ төлбөр нь юунд очиж байгаа юм бэ гэхээр ойролцоогоор 20,000 паунд нь бол ерөнхийдөө энэ сургалтын төлбөрт очиж байгаа. За үлдсэн 10 гаруй паунд нь болохоор яг нөгөө нэг оюутны одоо тэр амьдрах орчныг нь бүрдүүлж байгаа коллежид очиж байгаа гэсэн үг л дээ. За тэгээд энэ төлбөрөөс гадна оюутан маань хөтөлбөрт хандж байхдаа юу бодолцож үзэх ёстой вэ гэхээр тухайн оюутны байранд төлөх төлбөр нь тусдаа ордог гэдгийг маш сайн бодох хэрэгтэй. За тэгээд оюутны амьдрах байр нь тусдаа төлбөрөө өөрөө тусдаа төлнө. За тэгээд өөрийнхөө хоол ундынхаа зардлыг өөрөө гаргана гэдгийг бас бодолцох хэрэгтэй. За тэгэхээр коллежд бол мэдээж хэрэг маш их төлбөр явж байгаа. Гэхдээ энэ буцаад өөрт чинь юугаараа ашигтай вэ гэхээр гадуур Кембрижид байр хөслөхөд маш үнэтэй. Тэгэхээр коллежийнхаа яг оюутныхаа байранд амьдрахад илүү хямд.
Дээрэс нь одоо альва нөгөө бийл гэж ярьдаг л та одоо ус цахилгаан интернетийн төлбөр нь бол ерөнхийдөө энэ нөгөө 36 мянган паундынхаа энэ төлбөрт ингээд орсон байдаг. Тийм болохоор альва илүү зардал гаргахгүйгээр оюутныхаа байранд амьдарч болно гэсэн. За чиний сэтгэлийг хамрагчсан тулд одоо ер нь хамгийн наадах 8 сарын хугацаа шаардлагатай. За өргөдлөө өгөх хугацаанаас ахуулаад эцсийн хариу хүртэл одоо 8 сараас ер нь бараг жийших гоо тийм ээ. 8 сард өргөдөл хүлээн авах хугацааны эхэлдэг байгаа. 11 сард хаадаг байгаа. За тэгээд 2 сард тэр өргөдлийн хариу боёо өөрөөр хэлбэл ярилцсанд өргөцсөн хэсэг тэр үр дүн гардаг. За тэгээд 4 сард ярилцлагандаа ороод ярилцлаганд орсны үр дүн бол 7 сарын ихээр 6 сарын сүүлээр юм уу 7 сарын ихээр мэдэгддэг байгаа. За тэгээд нэг тийм янз бүрийн бичиг баримтны одоо виза тэр сүүлийн яг ингээд баталгаажсан захидал эдрээ авчлал бас нэг сар орчмын ажил болдог. Тэгээд ерөнхийдөө 9 сараас 10 сард оюутнууд маань суралцахаар ирээд яг нэг жилийн 12 сарын дандаа англи улсаас сураад англич биш тийм Британид сураад уцтаадаг байгаа. За тэгээд ер нь аппликейшнд өргөдлөө бүсгтээ юу анхаарах талаар бол чимэгээ маань ярина. Ер нь гол нэг 2-3 шалгуур байдаг. Доор хаяж 2 жилийн ажлын туршлагатай байх хэрэгтэй. Олчноос тийм уугүй байх хэрэгтэй. Тэгээд гол нь бол миний ойлгосноор одоо англи хүмүүсийн харж байгаа гол шалгуур бол энэ хүн үнэхээр удирдагч хүн үү одоо бид нар ирээдүйд одоо татврынхаа мөнгөөр бид нар сурч байгаа гэсэн үг шүү дээ. Одоо харуугаар ярих юм бол тийм учраас ирээдүйд тухайн улстайгаа харилцан ашигтай хамтын ажиллагаатай байхыг хүсдэг учраас тэр ирээдүйг харж бас тухайн хүний потенциалыг харж шалгуураа багтаадаг. Тэгэхээр ажлаас одоо 2 reference letter буюу тухайн хүний тодорхойлсон загтлаар агуулгатай яг өөрийн чинь сайн мэддэг, сайн тодорхойлж өгч чадах хэмжээний чадваруудыг гаргаж тухайн англи улсад энэ хүн л одоо хамгийн сайн шүү та нарын нэг сонгуул ирээдүйд хамтарч ингээд ажиллах болно гэсэн тийм хүнээс сонгож авах хэрэгтэй. Тэгээд 4 янзын эссе бичин яагаад чи өөрөө тэнцэн одоо энэ тэтгэлд орох хэвээр яагаад өөрийгөө удирдахч тухайн улсаа яагаад чи буцаж ирээд мундаг хүн байж чадах юм те. Тэгээд одоо хамгийн одоо ирээдүйн зорилго чинь урт болоо дунд хугацааны зорилго чинь юу вэ гэх мэт чинь 4 асуулт эсэгээ бичсэн байх хэрэгтэй. Энд дээр гол нь өөрийнхөө бас кейс стадиудаа ингээд кейсүүдээ ингээд чимэг болгож оруулж өгвөл яг чи өөрөө чинь одоо дуу хоолой зам чанар чинь бас гарч иж тэр хэдэн мянга одоо энэ жил чинь 40 мянган оюутан өгсөн гэдэг үгтэй. Тэгэхээр 0.4% тэнцдэг. Тэгэхээр тэр хэдэн мянган юм чи уншаад чиний ингээл загтал чинь баг 3D 4D-гээр ингээл дээшээ гарч иж тэр хүмүүсийн сэтгэл зүрхийг хөдөлгөх ёстой учраас яг гоё өөрийнхоороо бичээд тэгж гол нисэн дээр бас маш анхаарах хэрэгтэй. Чимнэгийн тэтгэлэг 100% тэтгэлэг. Тэгээд 100% одоо бүх зардлыг даахаас гадна бусад тэтгэлэгтэй харьцуулбал материалдаг бус аюул олон давуу талтай. Нэгдүгüрт нь яг суралцах хугацаанд олон академик болон академик бус хөтөлбөрүүдэд хамрагдах боломжтой байдаг. Жишээлбэл аюул олон төрлийн семинар, воркшопууд зөвхөн чимнэнгийн оюутнуудад зориулаад явагддаг. Тэгээд энэ воркшопууд, семинар одоо хурал хилцүүлэгт дандаа том эрдэмтэд эсвэл одоо улс төрийн одоо том ажилтнууд эсвэл одоо яг ажлын талбар дээр амжилт гаргасан нэр хүндтэй хүмүүс ирж оролцдог. Сая өнгөрсөн 9 сард бид хэдийг анх нөгөө нээлттэй хийхэд Английн гадаад хэргийн сайд Борис Джонсон ирж оролцсон. Ханхүү Чарльз ирж бас ингэ мэдлэгээ төвшүүлсэн. 10 сард бид хэд Английн гадаад хэргийн яамн дээр Аз номхон талын орны оюутнуудад зориулсан тийм том арга хэмжээ болсон. Одоо бас удахгүй Английн энэ парламентийн ордноор визит хийх тийм арга хэмжээ болох гэж байгаа.
Тэгэхээр иймэрхүү яг нөгөө high profile арга хэмжээнүүдэд оролцоод явах боломжтой байдаг. Дээрээс нь янз бүрийн нөгөө бөөнд нь бид хэдийг янз бүрийн одоо аялал, Англиг үзэх, соёлтой танилцах аяллуудад хамруулдаг. Тэгээ энэ нь давуу талтай. Хоёрдугаарт нь чимнэгийн хөтөлбөртөө хамрагдаад дууссаны дараа одоо яг энэ хөтөлбөрийг зохион байгуулж байгаа газраас богино хугацааны тийм нөгөө нэг юунууд програмууд одоо янз бүрийн төсөл програмууд бас дахиж зохион байгуулдаг. Тэгээд энэ нь болохоор чивнэнгийн алумни гэдгээр яг exclusively одоо өөрөөр хэлбэл зөвхөн алумни нар оролцох боломжтой. Айлсгүй одоо бусад хүмүүс болон алумни нар оролцох боломжтой гэдэг иймэрхүү програмуудад дахиад ингээд үргэлжлүүлээд оролцоод явах боломжтой байдаг. Гуравдугаарт нь миний одоо харж байгаа хамгийн том одоо давуу тал гэх юм бол анх 1983 онд чивнэнгийн хөтөлбөр хэрэгжснээс хойш нийт 46 мянган оюутныг 160 бараг 60-70 орноос сургасан юм байлээ. Тэгээд энэ том төгсөгчдийн одоо нэтворк руу бид нар одоо алумни гэдгээр орж байгаа. Тэгээд энэ нэтворк нь өөрсдөө вебсайтаа тэгээд хамгийн гол нь үйл ажиллагааны аягүй идэвхтэй явагддаг. Хоорондоо төгслийнхөө дараа дундаа баг болоод ч юм уу янз бүрийн мэргэжлийн болон мэргэжлийн бус чиглэлээр хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг, төслүүд хэрэгжүүлдэг. Тэгээд эднэрт оролцоод хамтраад туршлага судлаад эсвэл хамтар төсөл хэрэгжүүлээд явах боломжтой. За чивнэгийн тэтгэлэгт одоо тэнцэж суралцахын тулд бол ерөнхийдөө 1 жил орчмын үйл ажиллагаа болно. За өргөдөл хүлээж авах хугацаа бол жил болгон 8 сард нээгддэг. Тэгээд 11 сард дуусдаг байгаа. 3 сарын хугацаанд. Тэгээд тэр хугацаанд өргөдлөө бөглөөд дуусна. За тэгээд өргөдлийн шалгарсан тухай хугацаа бол 2 сарын ихээр мэдэгдэж тэгээд ярилцлаганд бол 4 сард ордог байгаа тийм ээ. За тэгээд ярилцлагын дараа тэнцсэн эсэх мэдээлэл бол 6 сарын сүүлээр буюу 7 сарын ихээр ирдэг байгаа. За тэгээд тэнцсэн тохиолдолд бол сүүлийн яг баталгаажсан тэтгэлэг хүлээн авсан гэсэн баталгаажсан загтал буюу одоо бичиг эртэл бол 1 сар орчмын бас үйл явдал болдог. Өөрөө нөгөө эрүүл мэндийн бичиг, сургууль англи хэлний шалгуур, сургуулиудынхаа офер буюу одоо урилга энтрийг авсан байх ёстой байдаг. Тэгээд сургууль. Тэгээд гол нь анхаардаг зүйл маань болохоор сургуулийн сонголтын дээр байдаг. 11 сард цаашаага материалаа өгөхдөө бол 3 сургуультай заавал нөгөө материалд өгсөн байх шаардлагагүй. Зүгээр л энэ 3 сургуульд одоо би энэ хөтөлбөртөнд сурмаар байна гэд 90 дараагаар 1-р энэ 2-р нь 3-р энэ сургуульд гээд тэр гол нэрийг өгсөн байх шаардлагатай. Тэгээд ер нь би бол яг он гараал 1 сараас ахуулаад тусынхаа сургуулиудтай материалуудаа өгөөд яг бол сургууль алга өөрсдөө бас шалгуур үзүүлэлттэй ямар материал авах вэ гэдэг өөр байдаг учраас тэгээд миний хувьд бол 1-р 7 хоногийн эдийн засгийн сургууль, 2-р 7 хоногийн эдийн засгийн сургууль, 3-р King's College гээд сургууль чинь давхардаж болно, програм нь өөр байх хэвээр. Тэгэхээр нөө заримдаа манайхан нэг сургуулийн гурван дээр нь ч тавьж болно. Үнэхээр тэр сургуультай сурмаарай. Би тэрийг мэдээгүй байна. Өвнөөс гэдэлээ. Тийм. За энэ сургууль сонгох юм маш чухал асуудал тийм. Энэ дээр бас надад тохиолдсон явдал бол би болохоор нөгөө вебсайтн дээр ингээд 13 мянган паунд нийл одоо тэтгэлэг төлбөртэй байх юм бол чивний 100% даа. Тэрнээс илүү гарсныг нь бол өөртөө хувьяасаа гаргана гэж бичсэн байсан. Тэгээд жишээ нь LSE бол манай мэрэгчлэр мэдээллийн системээр бол 28 мянган паундны төлбөртэй байсан. Тэгэхээр за би ингээд хувьяасаа бараг 15 мянган паунд төлөх юм байна гэж бодоод ерөнхийдөө бол сургууль сонгохдоо сургуулийн нэр хүнд биш төлбөрийнх нь ингээд шалгуураар би нэлээд одоо шалгуур тавьж сонгосон байгаа. Тэгээд ерөнхийдөө нэг
12-аас 15 мянган паундны төлбөртэй сургуулиудыг сонгож аплайцсан байгаа. Тэгээд төрөний чимгээг хэлсэн бол бас их чухал юм биш үү? Нэг сургуулийн 3 хондоо хөтөлбөр байж болно гэдэг бол бас их чухал юм. Би жишээ нь тэрийг мдээгүй одоо сая л мэдчих авчих. Тий. Тэгэхээр нөгөө сургууль нь чамайг тэнцвүүлчих юм бол те 30% ч төлөө 40% ч төлөөгээд шеэр хийгээд одоо ийм мондог оюутныг алтмаар байна гэж боддог ч юм уу те тэгээд явцдаг учраас ерөөсөө мөрөөдлөөсөө няцаж байж болохгүй зоригтой шийдвэрээ оруулах хэрэгтэй. Тий, одоо Cambridge, Oxford одоо юу гэдэг те King's College тэр топ 10 сургууль, 100 сургууль бүгдэнд нь ингээд өгч үзэх хэрэгтэй л гэж зөвлөмөр нь те. Тэгээд 2 сард эхний байдлын хариу хүрээд ирчин. Тэгэнгүүт нь 4 сараас ахуулаад ингээд ярилцлагандаа ороод эхэлнэ. Ерөнхийдөө 4 хүн байж идэм билээ. 2 яамнаас, боловсролын яамнаас 2 хүн, элчин сайдын яамнаас нь 2 хүн гэх. Тэгээд гол асуудаг юм нь бол 4 янзын эссе бичдэг гэж түрүү хэлсэн те. Тэгээд эссенийхээ асуултаас асуун. Тэгээд гинтийн бас асуултууд жишээлбэл надаас юу гэж хэлсэн бэ гэхээр чи ерөнхий сайд лөө ерөнхийлөгч болол хамгийн түрүүнд хийх ганц зүйл чи юу гэж хэлээ. Айгүй толгомдсон тийм юм асууд юм лээ. Тэгээд англи орон гэхээр чамд юу санаж байна юм ингээд ашгүй харсан чи хатан хайлаасаа педийн зураг байжсан. Тиймэрхүү нөгөө маш бас гинтийн асуултуудыг асуудаг. Тэгэхээр өөрийнхоороо тайван итгэлтэй хариулах нь хамгийн чухал гэж юу нь бол мэдрэгцээ. Яг тэгээ нэг 45 минут тавьцаа тий. Ер нь тэгээд мэдрэгдэндээ яг ингээл доосхоо ер нь бол би гайгүй ярьчлаа да. Яг өөрийнхөө зан чанар ирээдүйнхаа хүсэж мөрөөдсөн юм хилчлээдээ гэж мэдрэгддэг. Тэгээд 6 сард эцсийн хариу гардаг. Тэгээд гол нь бас нэг хийх бэлтгэх ёстой маань IELTS-ийн оноо байх ёстой тий. Тэгээд IELTS-аа эндээ сайн бэлдээгүйгээс хангалттай авч чадаагүйгээс болоод бас нэлээд хүмүүс бүх юм нь тэнцсэн байдаг. Тэгээд даанч онооноос шалтгаалаад тэнцэж чадаагүй байдаг. Тийм хүмүүс зөндөө байна тий. Тэгэхээр тэр ярилцлагын дараа яг өөрт тэр төрөний хэлснээр нэг за би чи ер нь ингээд тэнцчих магадлал өндөр байх шүү ч юм уу нэг тийм зүүн сав мэдрэмж төрн эсвэл би жоохон тааруу ярьлаа ч юм. За тэгэнгүүтээ ерөөхдөө бол тэр чимгээгийн хэлснээр 3 чухал юм байгаа. Нэгдүгürt нь бол англи хэлний тэр шалгуур буюу IELTS заавах хэрэгтэй. Хоёрдугаар тэр 3 сургуулийн юм уу 3 хөтөлбөрийнхаа одоо ямар нэгэн кондишн буюу ямар нэгэн нөхцөлгүйгээр тий ерөөсөө энэ бол энэ манай сургуульд ингээд 100% ингээд суралцах одоо эрх авлаа гэсэн тийм unconditional offer гэж нэрлэдэг байгаа тийм бичгээ авсан байх хэвээр. За тэгээд 3 дугаарт нь бол юу лээ IELTS оноо unconditional авчлаа. Ер нь тэгэл энэ тийм байна энэ хоёр нэг чухал юм санагдаад байсан ч түрүүн дээр ярилцсан дээр бас нэг сонио асуулт бол бас хүн болгон тэрийг бэлдээчээд байж байвал зүгээр санагдсан юм бол та нар ингээд Английн татвар төлөгчдийн мөнгөөр суралцж байгаа тийм учраас та нар биднэрт ямар ашигтай вэ? Өөрөөр хэлбэл та нарын зүгээс ингээд англичуудад буюу их британчуудад ямар ашиг ирэх вэ гэсэн асуулт бол бас их чухал асуулт байсан. Мэдээж бид нар ч гэсэн бас яг тэгж асуух байсан ба тэгэхээр тэр асуултанд маш сайн бодож байгаад хариулмаар санагцаа. Одоо жишээ миний хувийн зүгээс бол би одоо багш хүн учраас ингээд би оюутнуудаа ингээд Английн боловсролын талаар бас ярилцаж ирээдүйд суралцагчдын тоог нэмж болох юм гэд жишээ нэг хүчин зүйл нь дараа нь бас би ингээд хөгжиж буй орны зүгээс тэгээд бас нэг мэдээллийн системийн хөгжлийн талаар ингээд хөгжиж буй орны ингээд одоо перспективээс өнцгөөс тийм ээ бас багш нартаа бол ангийнхандаа ингээд юм туршлагаа хуваалцвал бас манай ангийнханд ч багш нарт ч маань ч гэсэн бас сонирхолтой байх болов уу, үр өгөөжтэй байх болов уу гэж ярьсан байгаа. Тэгээд за ярилцлагандаа тэнцээд оффруудаа авцсан байхад та ингээд нэг 21 хоногийн дотор илүү нөгөө эрүүл мэндийн бичиг гэх мэтчлэнгийн нэг бичгээ өгөөд явуулаад тэгээд нэг final award letter буюу хамгийн одоо баталгаажсан загтлаа аваад за тэгээд тэрнээс хойш бол ерөнхийдөө визний процесс эхэлдэг. За Лондон бол ерөөдөө өртөг өндөртэй хот гэдэг таавууд мэдж байгаа.
Одоо тэгээ ялангуяа Лондонд бол одоо байр, туризм байр бол их өндөр байдаг төлбөр. Суралцахаар хийж байгаа оюутнууд бол ерөөд хамгийн том асуудалтай нэг бол одоо хэрхэн яаж хямдхан байр олж суралцахаа хугацаанд амьдрах вэ гэдэг асуудал байдаг. Тэгээд харж байгаад ерөөд хамгийн хямдхан байрыг бол одоо Лондонд амьдарч байгаа монголчууд маань бас ингээд хажуу өрөөгөө илүү байраа түрээслүүлдэг. Тэгээд тийм учраас Лондонд амьдарч байгаа одоо монголчуудаас асуу сургалж одоо хямдхан байр олох боломжтой. Тэгээд ялангуяа UK-ийн Монгол зар гэдэг Facebook тийм групп байдаг. Одоо Англид амьдарч байгаа, Британид амьдарч байгаа монголчуудын нэгдсэн зарын тийм групп байдаг. Тэгээд энэ группээр ихэд холбогдож манайхан одоо байр олдог, хямдхан байр. Тийм учраас эргээсээ өмнө энэ групп нэгдэж бас байрны талаар бас эргээд үнэн судалж тэр болж улс эртхэн байрны зармаар харж одоо зар оруулж ивэл бас их зүгээр юм болоо. За би доктор сурахаар ирээд 2-3 жил болсныхаа дараа хүүхдээ гаргасан байгаа. Тэгээд хүүхдээ гаргахдаа мэдээж ингээд жирэмсэн хүүхдээ ингээд сургуулаа сураад ингээд өргөсөөл явахад амар хүндрэлтэйсэн л та. Тэгээд багштайгаа удирдах багштайгаа тэгээд сургуулийнхаа хүмүүстэй ярьж хагаад жилийн чөлөө авсан байгаа. Тэгээд жилийн чөлөө авахд бол надад ямар ч асуудал байгаагүй. Дээрэс нь миний авчижсэн тэр тэтгэлгийг ч гэсэн ерөөсөө зогсоогоогүй. Буцаж ирэхэд бол миний тэтгэлэг үргэлжлээд явах жишээтэй тийм уян нөхцөлтэйгээр надад нэг жилийн чөлөө авах боломж олгосон байгаамаа. Тэгээд мэдээж жирэмсэн байхад эмнэлэг явна, эмнэлгийн үйлчилгээ авна, эм тан хэрэглэн нэлээх юм болж байгаа. Тэгэхээр тэр тал дээр бол англи бол үнэхээр сайн бүх юм нь одоо жирэмсэн болсон цагаас эхлээд бүх ямар ч заавал жирэмсэнтэй хамаатай байх албагүй зүгээр ханиадны юм авсан ч чамд үнэгүй өгч жишээтэй тийм үнэгүй үйлчлэгээ үзүүлдэг байгаа жирэмсэн тийм нялх хүүхэдтэй тийм хүмүүст бол тийм тэрүүгээрээ нэлээд сайшаалтай. Тэгээд англи улс бас хүүхдийн эрхийг бол нэгдүгээр тавьдаг үнэхээр тийм хүүхдийг харж үздэг тийм сайн орон байгаамаа. Тэгээд мэдээж нэг жилийн чөлөө авчаад буцаж эргэж орж ирээд програмаа үргэлжлүүлээд явахад мэдээж одоо хүүхдтэй болсон, гэр бүлтэй болсон гэдэг чинь single ганц бие байгаа хүмүүстэй харьцуулахад мэдээж цаг зав хэцүү. Дээрээс нь хүүхдээ яаж харах уу, хэн харах уу, одоо цэцэрлэг сургууль яах уу гэх нэлээд олон асуудал гарна л та. Тэр тал дээр ярих юм бол англи улсад 3-аас доош насны хүүхдүүд цэцэрлэгт явхад төлбөр төлдөг. Үнэгүй цэцэрлэг байдаггүй. Тийм болохоор тэрэн дээр нэг жоохон асуудалтайсэн. Гэхдээ яг сургуультайгаа яриад юм сургуулийнхаа санхүүгийн албатай ингээ ярихад манай одоо хүүхдийн цэцэрлэгийн төлбөрийг одоо хөнгөлж өгөх тийм боломж байгаа гэдэгсэн. Манай сургууль, манай LSE Лондонгийн эдийн засаг устрын ухааны сургууль нь болохоор хажуудаа өөрсдийн гэсэн цэцэрлэгтэй байгаа. Тэгээд тэнд явуулах юм бол хүүхдээ цэцэрлэгийн төлбөрийг бол нэлээд 70-80% нь хөнгөлж өгөх боломжтой. Лондонд Англид доктороор ирэх гэж байгаа гэр бүлтэй хүмүүст хандаж хэлэхэд мэдээж сургуультай тэнцсэн бол тэрний дараагаар мэдээж визэнд орох хэрэгтэй болно. Ерөнхийдөө нэр хүндтэй тийм томоохон тийм сургууль тэнцсэн бол визэн дээр бол ямар ч асуудал байдаггүй. Өөрт чинь бол оюутны виз өгөөд гэр бүлийн хүмүүст чинь болохоор тийм англиар бол dependent visa гэдэг ярьдаг тийм гэр бүлийн хүмүүст өгдөг тийм виз өгдөг байгаа. Тэгээд мэдээж гэр бүлдээ ирлээ, өөрөө сургуулаа сурлаа, одоо хамтрагч чинь эхнэр чинь нөхөр чинь юу хийх вэ? Хүүхдийн хувьд сая ярьчлаа. Хамтрагч чинь юу хийх вэ гэдэг юм бол бас дахиад адилхан нэр хүндтэй томоохон сургуульд орсон бол эхнэр болон нөхөрт чинь ажиллах үедээ ажиллах зөвшөөрөлттэй тийм виз олгодог байгаа. Тэгэхээр ирсэн хойно мэдээж ажил хайж болно. Эсвэл бүтэн цагийн ажил хайж болно. Яг
тийм аль биесны ажил эсвэл цагийн ажил хайж бол хайгаад 7 хоногийн 20 цагийн лимиттэй тийм цагийн ажлаас хийж болох юм аа. За би сүүлийн 5 жил Монголын төслүүд дээр ажиллан Монголын том компаниуд банк дээр очиж ярилцлагын бас төслүүд дээр санхүүжилт дээр яаж хийх талаар ажиллаж нэлээд олон удаа Монгол явсан. Тэгээд юу ажилласан бэ гэхээр манай энэ Лондонд мастер, бакалавр, мастер, доктор төгсөөд шууд төгсөөд явсан хүмүүс биш. Ерөнхийдөө бас сургуулаа төгсчөөд эндээ 2-3 жил манай энэ Лондонгийн томоохон компаниуд банкнд ажил хийж туршлага суучаад явбал их зүгээр юм байна. За мэдээж мастер, докторийн курсээ төгсөөд ажилд орох боломж Лондонд байдаг. Энэ боломжуудыг одоо тусалдаг алба гэвэл зэрэг сургуулийнх нь карьер консулинг одоо тийм зөвлөгөөний алба байдаг. Мэдээж тэнд очиж хүүхдээ сургуульд ажилд яаж орох тухай гэж асууж байгаа. Бас тэрнээс гадна өөрөө идэвхтэйгээр мэдээлэл цуглуулан за компаниуд, банкнууд ямар үед интерншип авч байна, хаанаас авч байна, ямар нөхс үгээр орж болох вэ гэдэг судлан одоо интернет дээр үргэлж сууж явах ч юм эсвэл хүмүүсээс асуун тийм мэдээлэл цуглуулах чухал байдаг. Жишээл одоо энэ Лондонгийн зарим том банкнууд бол маш олон оюутнууд интерншип орё гэж хүсдэг учраас интерншип авах үеэ үл хэлэхгүйгээр вебсайтн дээр явал зарлахгүйгээр гинтхэн зарлаад тэгээд үргэлж энэ банкнд орё, интерншипт орё гэж бодож исэн хүмүүс яг тэр энэ одоо вебсайтнд үргэлж тэрийг судалсан хүн бол шууд ордог. Тэгээд жишээлбэл шууд зарлангуут нь эхний 30 хүнийг бол шууд авдаг. Тийм интенсивийн програмууд байдаг юм аа. За 1 жил мастерын програм гэдэг бол маш хурдан хугацаа. Тийм болохоор энд 1 жилийн дараа одоо би мастер сураад ямар зорилготой энэ мастер сурсан дараа нь юу хийх вэ гэдгээ бол маш одоо эртнээс төлөвлөж явах хэрэгтэй болов гэж бодож байна. Тэгээд жишээлбэл 1 жилийн мастер сурчаад Лондонд энд банк санхүүгийн ч юм уу томоохон компанид 2-3 жил ажиллаж туршлага хийе гэж бодож байвал эртнээс эренгүүтээ CV-гээ бэлдээд одоо тэр компаниуд ямар шаардлагатайгаар ямар үед ажилд авдгийг байнгын хайгаад явж явах хэрэгтэй. Төгснөхийн дараа гэвэл бас жоохон цаг хугацаад авч одоо визэн дуусчих юм тийм болчихдгоо. Тийм болохоор аль болохоор эртхэн шиг мэдээлэл цуглуулж өөрөө бас идэвхтэйгээр компани хүмүүстэй очиж уулзсан нэтворк гэдэг нь бас үүсгэн тэгж явж иж ажилд орж байгаа. Одоо би банкны салбар нэлээд олон жил ажилласны хувьд манай салбарт орж ирж байгаа шинээр төгсөж ирж байгаа оюутнуудыг харахад бол одоо 1-р курсээсээ CV-гээ бэлдсэн байдаг. Тэрийг яаж бэлдсэн бэ гэхээр 1-р курсээсээ зуныхаа амралтаар шууд банкны салбарт ч юм уу ямар нэгэн банкнд за эсвэл өөрөө болохгүй волонтер маркаар интерншип гэж эхэлсэн хүмүүс байдаг. Төгсчлөө. Тэгэхээр мэдээж хүн болгоны одоо зорилго бол өөр байгаа л да. Тэгээ ерөнхийдөө бол менежментийн салбар гэдэг одоо жишээлбэл private одоо өөрийнхөө ажлыг менежментийн салбар гэхэд одоо багшаар тийштэй хамгаалсан менежмент тийштэй хамгаалсан хүмүүсээс багшаар үлдэх хүн хэрэгтийн яг судалгаагаа өрсөлдөд явах хүн хэрэгтийн эсвэл одоо бүр өөр хамаагүй ажил хийх хүмүүс хэрэг байдیں۔ Эсвэл тухайн салбартаа ороод өөр компанид хувийн салбарт маш ажиллах хүмүүс маш сонирхолтой гоё асуултанд баярлалаа цагаа. Ер нь ингээд хараад хахад бол би түрүүнээс хэлжсэн менежментийн юм уу бизнесийн салбарт аягүй олон тийм ажлын туршлагатай хүмүүс олж ирдэг. Тэгээд тэр хүмүүс маань аль хэзээний 20-30 жил аль нэгэн салбарт ажилласан тиймэрхүү хүмүүс байдаг л да. Тэгээд сүүлийн
хүмүүсийн зарим нь бол яг өөртөө хувийн бизнестэй тэгээд тэрийг ороод бизнес менежмент яг бол хамаагүй тийм хөрвөх чадвартай салбар те яг тэр нөгөө юуны шинжлэх ухааны салбарыг бодвол тэгэхээр тэр хүмүүс консалтенси ч юм уу хувийн бизнес хийгээд ч бол эсвэл сургуультай үдэл болно. Зарим хүмүүс бол постдок буюу тиймэрхүү урлагийн хэмжээний судалгаан дээр ажиллах тиймэрхүү боломжууд ч гэсэн тийм байдаг. Яг манай ангийнхны дээлэнх масс нь бол ерөнхийдөө гараад алтан байгууллагууд ч юм уу яг салбартаа өөрийнхөө салбартаа ажилладаг. Тэрнээс биш нэг олон хүмүүс гэж багшлах ч юм уу тиймэрхүү яг постдокч дээр эдийн засгтай ажиллахад амар өөр юм л да. Тэгвэл манай болохоор яг дийлэнх масс ерөнхийдөө PhD-г хамгаалаад доктор болоод багш болоод. Ерөнхийдөө дийлэнх нь манаас за 20-аас 10-20% одоо хувийн салбартаа буцаж очоод консалтант гэдэг юм уу эсвэл улсын байгууллага IMF одоо World Bank, World Bank тэртээ хамтарч ажилладаг ч юм уу. Тиймэрхүү эсвэл засгийн газартаа ороод ажилладаг ч юм уу. Тиймэрхүү хүмүүс тэгээд эдийн тийм ихэнх нь одоо ингээд багшаар үлддэг болохоор сүүлийн жил одоо PhD-г хамгаалахаас өмнө ажил хайцаг job market гэдэг байдаг байхгүй. Тэрэндээ болохоор PhD-г хамгаалах гэж байгаа хүмүүс энэ тэмдгийн сургуулиуд руу аппликейшн явуулаад багшаар орох аппликейшн явуулаад бүтэн 1 жилийг байна. За 6 сарын зэрэг тэгээд хамгаалахаас өмнө. Тэгээд хамгаалахаас өмнө ихэнх нь ороо авчдаг ерөнхийдөө хаана ажиллах тодорхойлогчтой. Тэгээд тэрний дараа буцаж сургууль дээр ирээд чиний яг санаан дээр зэмжлэгээд ер нь аль сургуулиудын доктороо хийж авах явцад чинь тийм багшийн туслахаар ажилладаг. Энэ бол ерөөсөө Англид байдаг айгуу тийм түгээмэл үйл ажиллагаа л да. Тэгэхээр яг ингээд доктор хийж авах юмстай бол нөгөө graduate assistant юм уу те тэгээд за ангийн багшийн туслах болоод семинар удирдах ч юм уу тэгээд ер нь оюутнуудаа докторийн оюутнуудаа ирээдүйн багш болгох ч юм уу эсвэл хүнтэй харилцах заавал багш гэлгүй хүнтэй харилцах бэлтгэлүүдийг айгуу хийдэг. Тэрнээс гадна би яг судалгааны үеэр яриад явж байхад Дэлхийн банкны нэлээд менежменттэй уулзчихсан. Тэгэхэд Дэлхийн банкны бараг 95% доктор гэсэн хүмүүсийг ажил татдаг гэсэн тийм бас нэг албан ёсны нөхцөлд бол байдаг юм лээ. Тэгэхээр яг доктор хийчихсэн хүн бол тэгээд дараа нь сонголтууд байгаа. Гэхдээ л миний бүр хамгийн их хэлжсэн шиг энэ бол таны зорилгодоо хүрэхтэй дараагийн 10-20 жилийн зорилгын нэг алхам шүү гэдгийг яг сайн бодож байгаа.